За яг хууль эрх зүйн орчин бол юм байна аа. Иргэдээ бол хамгаалах хэрэгтэй юм байна төрөн. Гэтэл яг амьдрал дээр хамгаалж чадчихна уу юу гэдэг чинь асуудал байна л да. Хамгаалж байгаа нь хаана байгаа юм бэ? За нөгөө талаар одоо би тусгай байгууллагуудынхаа энэ тоног төхөөрөмж бодлосон хүчнээ сайжруулах гэж хэлэх гээд байгаа. Энэ чинь тийм л дохио өгсөн зүйл юм биш үү? Тэр чинь одоо ур чадвар энэ юмнууд хэн ч мэддэхгүй л байх ёстой шүү дээ. Тэгээ захрийн одоо хуу хөний орон зай тухайлбал одоо миний орон зайд халдж байгаа ийм иймийг шалгуулахад одоо ямар шарь байхгүй шүү дээ. Усан дайсны чулуу шиг. Энэ чинь одоо хэнд үйлчлээд ийм юм бэ? Яг Монгол улсын аюулгүй байдлын төлөө үйлчлэлт юм уу? Хідэн одоо ирэх барьж байгаа нөхдүүдийн гарт байд юм уу? Ийм энэ мас ч болоод ийм шийдвэрүүд алдаатай зөрүүтэй гараад байна шүү дээ. Эн дээр л та нарыг би дүгнэлт хий гэж хэлэнэ. Тэ?